Сайн байна уу залуучуудаа. Өнөөдөр би та бүхэндээ хэрвээ та одоо Герман улсад жолооны үнэлэг авах гээд дөрмийн шалгалтандаа бэлтж байгаа бол түнд зориулаад замын хөдөлгөөнд оролцох чухал хэрэгтэй оролцоход хэрэгтэй чухал чухал замын тэмдгүүдийг тэгээ дөрмийн шалгалтанд ирдэг зарим нэгэн чухал таануудын талаар слайд хийж бэлтлээ. Та бүхэн харж дөрмийн шалгалтанд ирдэг зарим нэг одоо замын тэмдгүүд байна. За эхнийх нь болохоор одоо энэ ПЭГ гэсэн тэмдэг байна. Энэ дээр болохоор одоо та парк одоо парк нь машина та тавьж болно гэсэн үг. Гэхдээ энэ дээр та юу анхаарах хэрэгтэй вэ гэх юм бол энэ бол явганч орчигчийн замыг хагаслаад машина тавьж болно. Энэ дээр болохоор одоо тоон нь маш чухал асуултанд ирдэг. Хэдэн тоонтой машин тавьж болох вэ? Ингээд болохоор дээд тал нь 2.8 тоонтой машин энчээ тавьж болдгоо. За энэ дээр болохоор энэ хоёрдох нь болохоор одоо чиг заасан тэмдэг байна. Энэ болохоор одоо цаад татгарыг тойрж явах гэсэн тэмдэг. А энэ болохоор та доош энэ цаад татгарыг зүүн талаар нь тойрж өнгөрч явж болно гэсэн. За энэ гуравдох нь болохоор энэ дээр болохоор одоо штоп одоо зогс тийм цаад ирж байгаа хөндлөн машиндаа та зам тавьж өгөх ёстой. А энэ асуултан дээр болохоор ууд нь бол ийм зогсох тэмдгийн урд нь одоо цагаан зураас байдаг та хаан зогсох ёстой. Энэ дээр болохоор одоо цагаан зураас байхгүй байна. Тийм болохоор одоо шалгалтанд асуултан дээр хаан зогсох вэ гэхэд зигт лени гэж байдаг. Энэ болохоор одоо үзэгдэх байдал хүртлээ гэхээр та урагшаа яваад дөхөж очоод одоо зогсоод та хэврийн хэрэгслүүдийг өнгөрөөнө. За энэ тэмдэг болохоор энэ одоо энэ улаан тэмдэг бол хоёр нь анхаар гэсэн утгатай. Тэгээ энэ дээр болохоор та төрүүлж явах эрх энэ тэмдэг нь болохоор та зөвхөн ихний уулзуур одоо салаа зам хүртэл та давуу эрхтэй дараагийнхаас нь одоо магадгүй та одоо зам тавьж өгөх ёстой. За энэ дээр болохоор одоо энэ цэнхэр тэмдэг болохоор одоо хүүхэд та хөл бөмбөг тоглоод хүмүүс одоо зам дээр явж байна. Энийг болохоор одоо германаар дэ феркес бургуй гэдэг байх гэдэг энэ болохоор тээврийн хэрэгсэл 50 байдлаар хөдөлгөөнд оролцох хэсэг гэсэн үг. Энэ дээр та юуг анхаарах ёстой вэ гэх юм бол энэ дээр та тоормсоход бэлэн байна. Яг тэгэл хүүхдүүд гараад ирэх учраас явган хүн одоо дуугарч өндө дуугатайч хүн одоо тэгээд тоормсоход бэлэн байна. Хурдаа багсахын хурдаа багсахтай энэ дээр болохоор шрит гэшин декайд гэдэг тэр нь болохоор одоо явган хүний хурдтайгаар явах хэвээр гэж заадаг. Явган хүний хурдтай гэхээр хідэн одоо километр цагийн хурдтай байх хөл 4-с одоо 7 км цагийн хурдтай байдаг. За энэ хоёр дахь улаан тэмдэг нь болохоор одоо энэ дээр энэ тэмдэгэн дээр та одоо баруун гарын дүрэн байдаг. Энэ ихчлэн одоо бас уулзор одоо салаа замууд дээр байдаг. Энэ болохоор та одоо баруунаас ирж байгаа машин та зам тавьж өгөх ёстой. Энэ дээр болохоор та тоормцолход бэлэн хуртаа багсах ёстой. Хэрвээ тэгээд машин ирж байвал та баруун талаас машин ирж байгаа юм бол та тэр машинаа гаргачаад тэгээд өөрөө явж болно. За энэ дээр энэ тойрогт замын тэмдэг байна. Энэ болохоор тойрог замыг харуулж байгаа. Энэ дээр одоо юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр та тойрог руу орохдоо эхлээд тойрог дотор байгаа машиндаа давуу эрх олгоод хүлээж аваад тэгээд өөрөө орно. Тэгээд орсныхаа гарахтаа харин та заавал баруун тийшээ гэрэлт дохоо өгдөө шүү. За энэ болохоор одоо 20-атай тэмдэг байна. Энэ одоо 20-атай тэмдэг болохоор энэ гудам руу орохыг хориглог. Энэ дээр болохоор энэ доотлолт нь одоо Anliga Fry гэж бичсэн байна. Энэ болохоор юу гэсэн үг вэ гэх юм бол та ийм тэмдэг байх юм бол энэ бол одоо тэнд амьдардаг оршин суугч нар орж олно гэсэн. Тэгээд оршин суугчдын одоо хэрвээ жочод бас чөлөөтэй орж болно гэсэн. За дараагийн. За энэ дээр одоо тоонууд байна. Энэ тоонууд болохоор дөрмийн шалгалтанд ирдэг. За энэ 0-0 гэж юу гэсэн үг вэ гэхээр энэ дээр одоо хэрвээ та жолооны үнэлгээ авчаад танд одоо туршилтын хугацаа 2 жил байдаг. Та энэ хугацаанд энэ 2 жилдээ та одоо согтруулах ундаа хэрэглэх буюу тэгээд ер нь ямар ч одоо зөрчил гаргаж болохгүй энэ болоор 0 байх хэвээр
За энэ дээр болохоор 0.3 гэж үсэг үгээ гэхээр энэ одоо цусан дахь архины хэмжээ промил та 0.3 хүртэл жолоодож болно. Одоо хэрвээ энэс дээш дээш байх юм бол одоо жолоодох чадваргүй гэж үзээд та одоо мөнгөнд харгуул хүлээдэгээ. За одоо 1 гэж үсэг үгээ. Энэ болохоор энэ төрмийн шалгалтанд ирдэг энэ мас орлох бодисын донтсон хүмүүс 1 жилийн хугацаа хүртэл ямарч одоо цуснд нь ямарч одоо мас орлох бодисны хэрэгэлсэн хэмжээ баттайгаар байхгүй байсан тохиолдолд одоо машина буцаад 1 жилийн дараа барих эрхтэй. Бас дахиад юуг одоо нэгийн тоогоор тэмдэглэдэг гэхээр хэрвээ 1 метраас илүү ачаа гарсан бол за заавал тэр одоо ачаагаа тодорхой тэмдгээр тэмдэглэнэ. За дараагийн болохоор 1.6 гэж үсэг вэ гэж. 1.6 гэсэн тоо болохоор одоо дугууны хээн дээр орж ирдэг. Тэгээд дугууны хээн багтаал одоо 1.6 мм хэмжээтэй байх ёстой. За 2 гэсэн тоо юун дээр ирдэг вэ гэхээр 2 гэдэг нь шинэ машин аваад машины үйлчлэг нь одоо 2 жилийн хугацаатай байдаг. Тэгээд 2 жил болон машина одоо үйлчлэгт оруулах нэ. Тэгээд 2 жил болохоор шинэ жолоочийн туршилтын хугацаа. Энэ бас асуултанд байдаг. Одоо туршилтын хугацаа хэдэн жил вэ болохоор 2 жил. За 2.55 гэж үсэг вэ. Одоо арчааны өргөн нь те 2.55 метраас илүү байж болохгүй таа байдаг бахан. За дараагийнх нь болохоор 2.8. Одоо энэ болохоор түрүүн тэр тэмдэгэн дээр харсан одоо хэрвээ та замын хөвөн дээр одоо явган зорчигчийн хэсэг дээр машина хаслан тавих гэж байгаа бол таны машины одоо хэмжээ 2.8 тоннаас илүү байж болохгүй. Хэдэн тонн байх вэ гэж гисэн асуулт байдаг. За 3 дээр яах вэ? 3 гэсэн энэ дээр болохоор хэрвээ та хотын дотор одоо 50 км цагийн хурдтай явж байгаа бол таны одоо уртлынхаа машинаас авах зай 3 машины зайтай байх хэрэгтэй. Энэ болохоор ойролцоогоор 15 м. Тэгээд бас хоёр дахь нь болохоор та хэрвээ автобусны буудал дээр одоо төр зогсож олдог. Төр засах нь болохоор та 3 минутаас илүү зогсож болохгүй. Тэгээ хин нэгэн одоо 3 минутаас илүү зогсох юм бол машина цаавал доо тусгай зогсоол дээр машина тавих хэвээр 3.5 гэсэн тоо байдаг бахнаа. Хэрвээ та одоо таны тээврийн тэгсэл 3.5 тонн байх юм бол тооноос дээш байх юм бол одоо та игнээгээ одоо хурдны зангаар ч юм уу игнээгээс чөлөөдөө солих хэрэгтэй. Тэгээд та хэрвээ B ангиллын жолооны өмнөлөг авах гэвэл таны жолоодох машин ирэх чинь 3.5 тонн байх нэ. За дараачих нь. За 4 гэсэн тоо бас ирдэг байна шалгалтанд. Хэрвээ та одоо тахир зам дээр ч юм уу хурдны зам дээр хурдаа та 2 дахин нэмбэл одоо төвөөс зохтах хүчин одоо 4 дахин өндөр байна. Фемазу гэж байдаг. Тэгээд та одоо туршилтын хугацаанд одоо 2 жилийн хугацаанд ямар нэгэн зөрчил гарах юм бол одоо таны одоо туршилтын хугацаа чинь 4 жил болж сонгох нэ. Тэгээд 4 гэдэг нь бас ачааны одоо ачаацсан одоо ачаацсан хэмжээ нь одоо дээшээ 4 м, дээдл нь 4 м байж болно. За энэ 5 гэсэн тоо ямар утгатай вэ? Энэ болохоор одоо хэрвээ та одоо явган хүний гарцын өмнө зогсохоор бол та 5 м-ийн зайтай зогсох ёстой. За дахиад 5 байна. Энэ болохоор хэрвээ та хотын дотор одоо төмөр замын гарцын өмнө тээврийн хэслээ тавих гэж байгаа бол 5 метрийн зай тавина. Тэгээд уулзвар нь салаа замын өмнө одоо хойно машина тавих гэж байгаа бол бас 5 метрийн зай тавих нэ. За өнөөдрийнхөө видеог ингээд үгээр төгсгөө. Тэгээд одоо онлайн шалгалтанд амжилт төсөй. Тэгээд хэрвээ та шалгалтандаа одоо герман хэлний хүндрэлтэй байгаа бол одоо миний хичээл бас угаарай. Баяр таа.